том хүү маань 14 настай. Тэгээд дараагийн 6 нь 2-2-аар ихрээ. Энэ орт толгойн хайрцаг тавьсан байгаа их чинь. Энэ хайрцагын дотор 5 ширхэг асуулт байгаа. Нэг нэгээр нээлжлээд аваад хариулж чадах юм бол бэлэг аавна. За түр эхлэх үү. Хүүхдүүд сургалт хэдэн жил сурдаг вэ? Амина хорвоод мэдлээ 5 сар болжээ. Амина хэдэн настай вэ? Манайхан гэсний мэдээлэл хэлэтхий. Жил бүрийн хавар намар гал түмэр гарсан хэвээрээ л хахад байд. Гал түмрийг амтд өөртөө тавьдгүй бас унтраадгүй байгаа шүү. Тэгсэн мөртлөө амтд хамгийн их галд ирцдэг. Яа гэв ихлээр гал гарахад галын өдөөс амтд яахаа мэдгүй алхдаг. Энэ дунд нялх зулцгууд нь маш ихэр өртдөг. Тийм учраас бид нар гал гарахаас сэргийл хэрэгтэй байна. Blackpink гэдэг хамтлаг хэдэн гишүүнтэй вэ? 9. Ялаа. За. Хүмүүс зурагтай улаан өнгөөр зурдаг. Хүмүүс илэрхийлэхдээ тэвэрдэг, өнсдөг, халамжилдаг, эргэлүүлдэг. Харин хүмүүс өөр өөртөө бие чам гэж хэлдэг тэр юу вэ? Хайр. Энд байгаа бэ? Дахиад. Хайр өгнө. Юу вэ? Хариулт авчираад 7 цартаа 2 төгөөгөө энэ sweet heart гэж хөхийг билгэж байгаа шүү дээ. Хүүхдээ хэрэв симилакс үүсгэж байгаа шүү дээ. За. Энэ хоёрын хагас чиглэлийнх нь хэрэглээ 6 сарын хэрэглээ гэж байгаа л. Яа чамтай адилхан настай 5 настай Амина та үйл хэрэгж яах вэ? Найзлаа дөрөвдөн. Ээж аав нь бас би томчууд та нарыг яаж хайрлавал гоё вэ? Суугаадаг. Би нэгт хийж чамаагүй юм хүсдэг. Одоо байгаан л хангалттай гэж бодод. Нэг нэгээр нь голгүй яг энэ тэнцүү харилцагт баярлаа. Тавуулаа нийлээ. Аав ээж хоёртаа бэлэг авъя гэж юу аахгүй. Би бол тийм амралтын газар амрах ирэх авч өгч. Үгүй тийм миний бандлсны. Төвшөө дөлгөн ах их чин түнэр харанхуй нэвтрүүлэхт ороод нэг зүйлийг хоцсон юм. Түүнээс та нартай хуваалцах билег. Түнэр харанхуй үүдсэн үү? Үүдсэн. Гинжээсээ хуваалцсан. Түүл юм билег. Нэг сайд. Нэмсайхан гэдэг. Би Дорногов аймгийн Сайн Шанд сумд төрсөн. Сайн байна уу? Намайг Дамжуугт Оймо гэдэг. Би Аранга аймгийн Хангай сумд төрсөн. Одоо 2-2-оор 6 ихэр дээр нэг хүүтэй ингээд би 7 хүүхэдтэй. Айлын 7-д хүүхэд өөрөө бас 7 хүүхэдтэй. Том хүү маань
14 настай. Тэгээд дараагийн зураг нь 2-2 ороо ихрээ.